гүшүүнд маань хин ийм буруу ойлголт өгснэг би бас мэдэхгүй байна. Японы ард түмний тосломжоор барьсан энэ нэмэлгийг хувьчлах боломж огт байхгүй. Ягаад гэвэл JICA байгууллага за Японы эрдэмтэн иргэд маань 3-аас 5 жилийн хугацаанд өөрсдөө энд ажиллаж менежментийг хийх юм. Япон стандартын эрүүл мэндийн тусламж үйлчилгээг Монголын ард түмэнд үзүүлэх ийм нөхцөл болцоо бүрдэж байгаа. Баян зэрэг дүүргийн зарим хорооны иргэдээс гадна үндэсний хэмжээнд одоо нэн шаардлагатай одоо лавлгаа төвчний эмнэлгийн тусламж үйлчилгээ авах боломжийг бүрдүүлсэн энэ нэмэлт. Энэ нэмэлт эрүүл мэндийн яам өнгөрсөн хугацаанд 13.8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн. Тэр дундаа 2020 оны төсвөөс сайдын багцаас 2.3 тэрбум төгрөг шилжүүлсэн. Үйл ажиллагаа явуулж байгаа нэг чимлэг ийм өндөр одоо хөрөнгө оруулалтыг дангаараа бий дааж авсан тохиолдол байхгүй. Тийм учраас бол энэ нэмэлт альч яамны харьяа байлаа гэд хин нэгэн хувьчлах хармаалах боломж огт байхгүй. Энийг ер нь бол аль нэг яам ч юм уу засгийн газар хийдэг биш. Хувьчлалтай холбоотой асуудыг улсын их хурлаар хэлцэх ёстой. Улсын их хурлаар хизээж ангайхан шинжлэх ухааны их сургуулийн эмнэлгийн хувьчлалын асуудал ороогүй гэдгийг бас өнгөгшөө манд одоо 4 жил улсын их хурл сууж байхдаа бас мэдэг учиртай. Тийм учраас бол энэ бол тис хүндлэн буруу ойлголт. Ангайхан шинжлэх ухааны их сургуулийн эмнэлгийг хувьчлах тухай асуудал байхгүй, харин сургалт судалгаа эмнэл зүй гэсэн 3 чиглэлээр нь олон улсын түвшинд үйл ажиллагаа явуулах энэ боломжийг бүрдүүлж байгаа гэдэг би бас энд очирмт хэлье гэж бодож байна. Баярлалаа. За Баатар Бэлэг сайд.